Таны сонсох сувг үг үлч байна. Загал майлсан эцэг зохиолч Марио Пьюзо альва бэлхөрөнгө хэдрэхи их болон гэмт хэрэгс их сур болжтай. О Бальзак. 8 дугаар хэсэг. Хөдөө нутгийн альч хотхоны нэгэн адил Нью Гэмпширт ямар нэг хачин сонин хэрэг явдал мэдэгдэлгүй өнгөрнө гэж заяан үгүй. Хизээ нэл цонхныхоо цаана амьсгаа дарн нуг дайсан гэрийн эзэгтэй нар заавал олоод гарчихсан. Эсвэл хэрэг дуртай мухлагийн эзэд яг цагийг нь олоод газар доороос гарах мэт хаалган дээрээ зогсон ажиглаж байх жишээтэй. Тэм учраас Нью-Йоркийн дугаартай хар машин дөнгөжил хурч ирээд Адамсынхны байшинг зүгэлсэн даруй эн тухай гудамжныхан магадгүй тэр хотынхан бүгд мэдээ дамжжээ. Эх сургуулийн амьдралаар жаахан хажирсан болохоос биш, мөн чанартаа удам угсаанаасаа нэг ч их холдоогүй дотоод сэтгэл нь хөдөөний хэвээр үлдсэн Кей Адамс бас л сониуч сандаа хөдлөгдөн юу болоод байгааг мэдхээр унтахын өрөөнийхөө цонхны хөшгийг сөхөн харлаа. Үдийн хоолны цаг дөхөөд тэрээр шалгалтанд бэлдэн уншиж суусан номоо хаагаад боссноо инхүү зог тусан харвас нэгэн хар машин тэднийх рүү ойртож явв. Кей яагад ч юм өөртөө нуулцахаар ирж яваад зочирдсангүйгээр үл барам чухмал гангстерийн адал явдалтай кино гарч байсан дэлгэцнээс шууд буугаад ирсэн юм шиг хоёр лутер яг үүдэн тушаа зогссон машинаас гарч нааша зүгэлсэнд нэг их гайхсан ч үгүй. Эл хоёр гоц залууг Майкл юм уу төрөл төрөсөд нь явуулсан бүрэн итгээд Кей хаалганд төрүүлж хүрхийн тулд шатар харах хурдаараа буу. Майклаас түүний тойрон хүрээлэгчдээс ичиж зовсондоо өөрөө тэдэнтэй бичлэн уулзах нь дээр гэж бодсондоо ч биш. Зүгээр л эцэг их нь хуучны уламжлалаар хүмүүжсэн жинхэнэ шинэ Английн Америк хүмүүс болохоор тэднийг урьдчилан бэлтгэхгүй бол генетийн зочдыг хүлээн авахтаа тулгамдаж эвгүй байдалд орохгүй гэсэн дээлтэр. Тэрээр яг хонх дугарах үеэр амжиж очиод онгойлгож өгвөл босхон дээр зогсож байсан хоёрынх нь нэг нь өвөр рүүгээ гараа шуургуулах нь яг л кинонд гангстерууд бууга шүүрэхтэй нэг адил харагдсан тул Кей өөрийн ирэхгүй давхийн аяархан дуу алдав. Гэтэл сайхэр цамцныхаа ингэрийн халааснаас ширэн гадартай үнэмлэх гарган сурамгаа дэлгэж үзүүллээ. Б. Нью-Йоркийн цагдаагийн эрен сурвалжлах газраас яваа Джон Филлипс. Энэ миний туслах туршуул Сириана. Гэт хар хөмсгтөө боб бор царайтай ажилтан тийш заасна. Та Кей Адамс мөн үү хэмэ. Кей дуугүй л толгойд өгл. Танад орохыг зөвшөөрнө. Бид Майкл Корлеоныгийн тухай тантай ярилцах гэсэн юмсан. Хүүхэн зай тавьж тэднийг оруулах тэр гişэнд аав нь хонглоос гараад ирвэ. Энэ юу ус вэ Кей? Буурал өстэй эцэг нь орон нутгийн баптист сүмийн санвартан лам байж. Эрдэмтэн хүний нэрийг дими зүггүйгүй болохоор хизээ ямагт цэвэр цэмцгэр харагданаа. Ер нь бол Кей аавынхаа хайртай гэдэгт огт эргэлздэггүй хэдий ч эцэг охин хоёр бие тун баг мэддэг. Нилээд хүндий байдаг ажи. Гэхдээ тэд ямар ч л гисэн нэг нэгэндээ итгэдэг байсан тул яг л үнэнийг хэлжээ. Энэ Нью-Йоркийн цагдаагийн газрын мөрдөгч нар миний нэг танилын тухай надтай ярилцахаар ирсэн юм байна. Ноён Адамс юр ажиглалгүй. Тэгвэл миний ажлын өрөөнд орцгоё гэсэн боловч Филлипс ээлдгээр өгүүлрв. Ноён Адамс, бид танай охинтой ганцаарнтай ярилцвал тун гэл ахсан. Ноён Адамс түүнээс ч дутуугүй боловсон зан гаргалаа. Тэм бол миний ажлын өрөө та нарын мэдэлд ноёдоо. Та нар бидэнтэй хоол идэд явах юм биш биз? Цагдаа нар талархлаа илэрхийлэн татгалцаад Кейгийн ханд ажлын өрөөнд орж бололцооны хэрээр тухлан суусан хойд Джон Филлипс төрүүлж амнайлаа. Хадагтай Адамс, та сүүлийн 3-7 хоногийн дотор Майкл Корлеонотой уулзсан уу? Эсвэл ямар нэг мэдээ сурагдуулаагүй биз? Ганцхан энэ асуулт таас л үндэслээд Кей учир шалтгааны холбоотой гинжин хэлэхэ бодлыг ургуулн сэтгэжээ. Мафтай холбоотой асан цагдаагийн ахмад мансууруулагч бодсын 8-ачин Вергили Солоцо 2 3-7 хоногийн өмнө Нью-Йоркт алуулсан тухай тэрээр сониноос уншсанаа санав. Бостны сонингууд энэ аллагын тухай мэдээг эхний нүүрэндээ нийтэлж гангстерийн бүлэглэлүүдийн хооронд ширүүн дан эхэлж байгаа тухай өгүүлээд Корлеоногийн нэрийг дурссан байсан ажи. Кей толгоос ихсэрч. Түүнийг барагцаалбал нэг сарын өмнө шархадсан эцгээ эргэхээр эмнэлэг рүү явснаас хойш уулзаагүй.
гэсэнд нөгөө туршуул нь ярианд оролцож эрс ширүүн өгүүлсэн. Та хоёрын тэр уулзалтын тухай бид бүгдийг мэднэ. Харин одоо уулзаж байгаа эсэх захиагаар харилцдаг эсэх чинь л бидэнд сонирхолтой байна. Уулзаач үгүй, захиач аваач үгүй. Туршуул Филиппс ихэл албархуу жигд дуугар. Тэр нэгэн болзооноос хойш та Майкл Корлеонотой ямар нэгэн байдлаар уулзсан л бол элен далангуй хэлсэн дээр байхсан. Энэ ч мөрдөн байцаалтад үнэхээр чухал юм шүү. Хэрэг та түүнтэй холбоо барьдгаа нууж хаавал тун базаахгүй хэрэгт холбогдно гэдгийг зориуд анхаарвал. Майкл Корлеонот ямар нэгэн байдлаар туслалцаа үзүүлбэл тандал муу юм болно шүү. Гэвэл Кэй игдүүн хүрч эцгийнхээ уужин буудын сандал налан гэдээ. Би ягаад түүнд тусалж болдоггүй юм бэ? Бид хоёр удахгүй гэрлэх юм чинь. Эхнэр нөхрийн ёсоор бэбиэ дэмжих ёстой босуу. Энэ удаа туршуул Сериана түүнд хариулав. Цагдаагийн ахмад түүнтэй ажиллаа ярилцахаар уулзсан мэдээлэгч хоёрыг хороосон хэрэгт яллагдаж байгаа найз эгч нь бид эрен сорвуулжилж яваа болохоор та түүнд туссанаар хам хэрэгтэн болж хариуцлагагүй л энэ дээ. Чухамхүү Майкл Корлеоно бууцныг бид сайн мэдж байна. Кэй үнэн голоосоо тачигнтал хөхөрсөнд тэр хоёр туршуул нэгийг бодов бололтой гайхсан харц солилцлоо. Тэр ёстой ярихгүй. Майкл гэрийнхэнтэйгээ таарч тохирдоггүй юм чинь тийм юм яасан ч хийх хүн биш. Би түүний дүү Конигийн хурман дээр очихдоо тэднээс ямар хол хөндий байдгийг нь ажигласан. Дүүнтэй бараг л гадны зочдын адил харилцаж байсныг би нүдээр харсан тул андуур харахгүй. Хэрэгтэр одоо нуугдсан бол зөвхөн түүний нэрийг сонинд элдвэр гоочлон гаргаж шууган дэгдэхгүй гэсэн дээлтэр байх. Майклыг би та нараас хамаагүй илүү мэдэх тул түүний гангстер биш гэсэн үгэнд минь итгэж үзээрэй. Тэрээр шударга төвшин томоотой хүн болохоор ямар ч болов хүн алж чадахгүй. Майкл ялахгүй ч гэсэн хуулийн заалт зөрчдөггүй. Түүний худлаа хэлж байхыг би лав мэдэхгүй юм байна. Та хоёр танилцаад удаж байна. Жил гаруй боллоо. Гэт Кэй туршуул Филиппс тийш дайрч үдсэн янзтай хартал хоёр цагдаа тушаал авсан юм шиг нэгэн зэрэг нэмсгэлхийг ачаад үлэмж гайхжээ. Тэглэж гисэн та түүний тухай бүгдийг мэдэхгүй юм шиг байна. Майкл танаас салж эцэг дээр очсон тэр орой эмнэлгээс гарахтаа цагдаагийн ахмадтай хэрэлдэж маргалдаад цаадах нь Майклын эрүү гугалж хэдэн шүд цүм цогсон тул андууд нь түүнийг гертэн хүргэж өгсөн. Гэтэл маргааш оройн нь Майклыг зодсон ахмад буудуулж тэр өөрөө бараа сургагүй алах боллоо. Бүгд л түүнийг буудсан гих боловч нотлохоо баримт бидэнд алах. Алуурчин харсан үйлчлэгч ир зург хараад Майклыг таниаггүй. Гэхдээ нүүрэлдүүлбэл таних нь юу магад. Тэднийг зоогийн газар аваачсан жолооч бас гэрчилж чадах боловч Майклыг олоогүй цагт ярихаас татгал затах. Одоо холбооны мөрдөгт овчоог оролцуулан манай бүх хүчээр түүнийг эрен суруулжилж байна. Гэвч амжилт олоогүй болохоор л ямар нэг сэжүүр таны гарт байгаа болбуу л гэж бодсон хэрэгэлдэв. Ноён Филиппс, би таны нэг ч үгэнд итгэхгүй байна. Хэмээн Кэй хүндийг хариулахт. Майклын эрүүг хугацаагсан гэж бодхоос л нуруугаар нь хүйт таагаад явчихав. Эднэр лавл худлаа хилээгүй байх. Гэвч Майкл зөвхөн эрүүгөө хугалуусны төлөө хүн алсан гэдэгт Кэй яагаад ч итгэхгүй. Хэр Майклаас сураг чимээ дуулвал бид танд найдаж болох уу? Хэмээн Джон Филиппсийн асуухад Кэй зэвүүцэн толгоос ихсэрсэн чинь хоёр дахь туршуул Сериана унтуудсан эрс ширүүн үгүйснэн. Та түүнтэй зугаалахаараа нэг болсныг бид андахгүй. Зочид буудлын бүртгэлийн дэвтэрдэх тэмдэглэлээс гадна өдий төдий гэрч бий. Ийм мэдээг сонин хэвлэлийнхэн санамсаргүй шүрээд авчих бол аав ээж хоёрт чинь ямархан санагдах болт. Таны эцэг их шиг нэр төрөө эрхэмлэх ямарч амар хүн охноо дээрэмчиндээ ингэр зөрүүлдгийг мэдээд лавл баяр хөөр болохгүй нь мэдэж. Тэгэхлээр эсвэл та одоохон үн нэхэл. Үгүй бол би аав их чинь дуудаж бүгдийг хэл. Кэй түүний зүг гайхан харснаа босч хаалга онголгоод цонхны дэргэд гаансаа нэрэн зогссон аавда. Аава, та ороод ирэхгүй юу? Хэмээн дуудсан тэрээр эргэн гарч охиндоо нэмцэглээд орж ирлээ. Жентлменүүд минь, юу болоод байна? Би анхааралтай сонсъё. Цагдаа нар хоёулаа дуудаагүй, харин Кэй нөгөөх туршуул Сериант хандан ихэмцэг зангарав. За дарга, хэлэх гээд байсан юм а яриач тий. Серианагийн нүр минчиж хүрэнтэй дэрлээ. Охин ч цагдаагийн ажилтанг алсан хэрэг цэжиглэгдэж буй этгээдтэй нөгцөж явсныг та нарыг л бодож санардуулъя. Эрен сурвалжлах ажиллагаанд туслахаас цааргалах юм бол өөрт нь их гай болно гэдгийг бид анхааруулсан. Гэтэл асуудал яаж хүндрээд байгааг охин ч ойлгохгүй байх шиг санагдлаа.
Та л охиндоо хэлж ойлгуулмаар юм да. Тэ гэж ярихгүй. Хэмээ ноён Адамс асуудлыг зөөлрүүлэх санаатай тал засвал Серианагийн уур хилэн бүрч бадар бололт. Таны охин Майкл Корлеонотой учирдаг болоод жил гаруй хугацаа өнгөрөх хооронд олон зочид буудалд эхнэр нөхрийн нэрээр зөндөө хонож өнчсөн байна. Одоо цагдаагийн ажилтныг алсан хэрэгээр сэжиглэн Майкл Корлеоног хайж байгаа юм. Гэтэл охин ч нэрэн сурвалжлах ажиллагаанд тус болох ямиг хэлхээс татгалзаад байна. Ийм л юм бол. Та ингэх ёсгүйгээд зүтгээд байгаа боловч үүнийг нотлоход тун амархам. Би таны үгэнд өчүүхэн төдийж эргэлдсэн юм үгүй ээ. Гэвч таны яриад байгаа шиг гай, зовлон охинд минь очрох ёсгүй. Хэрв та нарын хилдгэр миний охин шалэг юм биш л бол тэгж баларахгүй. Та нар тэгж ярьдаг бидсдээ. Эцгийнхээ яриаг анхааралтай сонсож байсан Кэй цагдаа нарыг өөрсдөд нь үл мэдэгдэхээр доромжлоод байгааг ойлгосон боловч одоо хүртэл ийхүү бие барьж чадсанд нь их гайхжээ. Эрхэм Адамс хэсэг адснасна. Би таны үгэнд нээрээ итгэж байгаа шүү эрхэмэ. Хэрв та нарын ирж сураад байгаа тэр залуу манахаар үзэгдэх юм бол одоогийн нөхцөл байдлыг харгалцсан зөхих газарт нь нэн даруй мэдэгдэхэ миний би өөрийн иргэний үргэ хэмээн үзнэ. Миний охин ч мөн адил. Харин одоо уучлаарай. Хоол маань хөрчих гээд байна. Хэмээн ийдэг боловсон атла эрс шийдэмгий байдлаар цагдаа нарыг босго давуулан гаргасан даруйд хаалгаа яран хааж дүгжлээ. Дараа нь тэрээр кейг гараас нь хөтлөн хонглын мухарт байдаг галын өрөөг зөвлөн. Хонгор минь явъя. Ээж чинь хүлээгээ тэсч ядаж байгаа. Гэсэнд кейгийн хямарсан сэтгэлэн тавирч хүнд хитсэн үед туслан дэмжсэн аавда баярлахтаа хоёр цэнхэр нүднээсээ совдон хэлхэ унгав. Ээж нь охныхоо нүлэмсийг хараагүй дэр үзүүлсэнд кей суудлаа эцлэх зуур. Цагдаа нарын ирсэн тухай аав хилээд амжижтээ хэмээн бодлоо. Тэр даруй ээж нь түүнд хоол аяглан гурвуулаа мөргөл уншаад хооллож эхлэв. Хизээ ямагт үсээ нямбай самнаж цэвэрхэн хувцсалдаг Адамс авхай жаахан махлаг боловч залуугаараа харагдахаас гадна сэтгэлээр унан санаа ширсэн юм уу? Цөхрөнгөө баран алмарсан байхыг нь Кейлав нэг ч удаа үзээгүй бүлгүй. Адамс авхай өхнөө өгт эргтүүлдэггүй. Бишрэн хүндэтгэх хүлцэнгүй байдлаар хүмүүжүүлсэн бөгөөд ерөн сэтгэлийн хөдөлгөөнө ил гаргах нь ёсон бос гэж үздэг бүлгүй. Энэ удаад ч гэсэн мөн тиймэрхүүл янзын өнгө аястай. Кей, Суэттэй юм болоогүй байхад уйлж унжаад яах вэ хөө? Дартмуудын оюутан хүн ийм бузар хэрэгт орооцолтох нь юу бол? Гэсэнд Кэй ээжүүдээ гайхан харлаа. Майкл Дартмуудад сурдгийг та яаж мэдээвэ? Өөхөрхи, мөн их юм аноочи. Аа бид хоёр ч бүр ихнээс нь бүгдийг мэдчихэд ганцхан чиний хэлхийг л хүлээгээд байсан юм. Та нарт Майклин гэр бүлийнхний тухай яаж хэлэхээ мэдэхгүй самгартаад л би дуугүй яваад байлаа л да. Гэнэт дуулгах нь муужраад очих бол яана. Хэмээн ичиж зовсон Кэй арай ятан дуугарсанд Адам савхай түүний үгийг хүлэн зөвшөөрлөө. Ортас мэдээгүй байсан болж ухаан алдхаар л байлаа. Хөөй, үнэхээр чи Майклин тухай юу ч мэдэхгүй юм уу? Чамд юу ч дуулгаагүй юу? Кэй толгоо сэгсрэн. Тэрээр ямар ч хэрэгт орооцолтоогүй гэдэгт би бүрэн итгэж байна. Гэх зураа аав ээж хоёрынхоо нэг л жигтэй харц солилцохыг ажиглаж амжижээ. Эрхэм Адамс их л цэрвэн болгоомжилсан янзтай. Тэр үнэхээр гэм буруугийн атлаа сургагын алга болсон бол нэг л учир байна. Алаг ирээн хормоо дээр аль алдаж онохыг тэр гихв. Гэсэнд нэг хэсэгтээ ил үгс гейгийн ой тонд буухгүй байснаа. Гэнэт ойлгомогц тэрээр ухасхийн босч гүйхэрэ гарч одчээ. Гурван хоногийн дараа Кэй Адамс хөлсний тэргээр Лонг Бич орж эрхэм Вито Корлеоногийн байрны гадаа буув. Тэрээр ийхүү эрэх тухайгаа урьдчилан мэдгдсэн учраас түүнийг хүлээж байгаа нь дамжиггүй. Гэвч Том Хейген хаалга онгойлгож өгсөнд энэ хүн надад юу ч хэлэхгүй. Бүх юм ойлгомжтой хэмээн бодоод Кэйгийн урман хугарчээ. Том түүнийг зочдын өрөөнд урж оруулаад дар саяхалчгүй. Байшин дотор танихгүй хүмүүс хөлхөлдөв. Сааны юр үзэгдэхгүй тул Кэй арга буюу Том Хейгнэс шууд асуулаа. Майк Хан байгааг та мэдэхгүй биз? Түүнтэй холбоо барихад минь тус болж үзээч тээ. Тэрээр амьд минь яваг л танд хэлж чадах байна. Харин хаанаас олж болохыг би мэдэхгүй. Цагдаагийн тэр ахмадыг буудахад Майкл өөрөө энэ хэрэгт холбогдно гэж айгаад төрх хугацаагаар нуугдчихсан. 2-3 сарын дараа өөрөө танд хэл өгнө биз дээ.
Түүний үг хинч ойлгохдохоор илэрхий хуурамч сонсогдсон нь үннийг хэлэх боломжгүйгээ мэдүүлэх гэсэн бололт. Том ядахта Кейг шалмангоо амтан гэж бодог нь яамайт. Тэр Ахмад үнэхээр Майкийн эрүүг хугалсан юм уу? Тийм л болов уу? Гэвч Майкл хизээч өшөө хонзон өвөрлөж явдаггүй учраас энэ хүн амьны хэрэгт огт холбоогүй гэдэгт би бүрэн итгэж байна. Кей цүнхээ ухаж захиа гаргаад тэрээр та нартай ярих юм уу? Уулзвал та өнийг дамжуулахгүй юу? Гэвэл Хейг нь толгой сэгсрлээ. Танаас захиа авсныг мэн шүүх хурал дээр илэрвэл Майкл хаан байгааг мэдсэн мөртлөө нуугаад хилээгүй гэж тангарагтны шүүгч нар намайг яллах болно. Та жаахан төвчж үзээ. Майкл тантай холбоо барих арга яаж игээд олох тоололно. Энд суугаад ямар ч нэмэргүйгээ ойлгоод Кей аяхтаа дарсаа ууж дуусмагц бослоо. Хейгэн түүнийг гаргаж өгөхөөр даган явтлаа. Тэр хоёр тасгар хувцастай хижээл авгаатай гол хаалган дээр золтой байл мөргөлдчихсэнгүй. Кей Майклын ээжийг таниад бэрэгшээ мэдчлв. Амар байна уу? Хатагтай Корлено. Таны би сайн биз дээ. Авгай агшин зур Кейгийн толгойноос хүл хүртэл гүйлгэн харснаа. Гар сунган мэдлэд гэнэт огт санаандгүй байтал үрчлээтэй хорчхор нүүрн ээлдэг дотн дулаахан инээмсэглэлээр тинийгээд явчихлаа. Аа чи Майклийн минь хүүхэн нь. Чамайг эднэр холвоо. Химээн тэрээр хачин их итал аялахтай дуугарсан тул Кей юу гэснийг арай гэж ойлгоод юм идэхгүй гэж толгой сэгсэртэл авгаа өөрийнхөө ойлгон. Хөөр хийн бүсгүйд аяг кофе уулахчихж болнот. Чи яасан ичих нүрэ илгэндэ наасан амтан бэ? Химээн Том Хейгнийг толгой төрөөгүй загнаж гарав. Одоо чи кофе ууж жаахан мэдчих. Дараа нь манай залуус чамайг машинаар хүргэж өгнө. Чам шиг залуухан хүүхнүүд хот дүүргийн галт тэргээр ганцаараа сэлгүүцэх нь надад ер таалагдахгүй байна. Би Майклтай холбоо тасраад тун утсан болохоор түүний тухаас урагдуулах санаатай явна. Ноён Хейгэн хэлэхдээ хинч юу ч мэдэхгүй. Өөрөө чимээ хөтлөн хүлээг их юм. Том Хейгэн яаран яранд оролцож. Ээжээ, одоохондоо өөр хэлэх юм бидэнд байхгүй шүү. Гэвэл хатагта Корлено Том өөд тунч янзгүй зэв үрхэн харва. Чи ч миний юу хэлэх хэлэхгүй гараа заах гээгүй биз. Ер нөхөр минь хүртэл хизээч зааж сургадаггүй юм шүү. Бурхан Тони гөршг. Кей авгааг сатааруулах санаатай асуусна. Ноёнтон Корлеоногийн би яаж байгаа вэ? Ова дээрдэж байгаа. Гэхдээ өвгөрч зөннөжтэй хөрх. Тэгээгүй бол яалаа гэж хідэн шалдан банднарт буудуулж байх вэ? Хэмээн хатагта Корлено хариу өчөөд толгоогоо тогшиж хачин занх нь их эцгийг хүндэтгсэн шинжгүй. Кофе ууж дуусаад хатагта Корлено дахин Кейгийн гараас барьж нөгөө алгаараа гар дээрээс нь аяархан алгатад. Чи Майклас захаа хүлээгээд нэмэргүй. Тэр чинь хинт ч юу ч бичихгүй. 2-3 жил түүнээс удаан ч ноогдож магадгүй. Чи түүний хүлээж шармаха хатаахын оронд гэртэ харж олигтойхон залуу болоод суучих бол хавгүй дээрдээ. Чамд химэн тун тайван өөртөө гүйллээ. Кей цүнхнээсээ захиагаа гаргава. Энэ бичснийг минь та түүнд хөргүүлж болохгүй юу? Майклин их захтлыг авч Кей руу сүрхий харснаа. Харцыг нь хайрлан иллээ. Тэгэлгүй яах вэ? Санаа зовсны хэрэггүй. Хейгэн яранд оролцох санаатай өндөлдсөн боловч авха италаар тас загнаад Кейг өөрөө үдэн гаргаж хацар дээр нь шов хийлгэд. Чи Майклиг бодоод санааны гарц. Тэр одоо чамд хань болохосоо нэгэнт өнгөрсөн. Хэдий үүдний харалтаа хүлэн зогсоо машины арын суудалд хоёр ир хүлэн сууснаа. Кейг суулган Нью-Йоркийн зочид буудалд хүрэхээр явах замдаа хэнхэн нь үг дуу гарсангүй. Кейн хооронд голын хайртай Майкл нь цадгаа алдсан алуурчин гэдэг бодлыг хүлцэн хүлэн зөвшөөрхийг оролдож ядсаар явв. Гэвч хамгийн найдвартай их сурвалж болох Майклын ээжийнх нь амнаас юу болсныг сонссон хойно Кей одоо эргэлзэх хэрэггүй болжээ. Хорвоо ертөнц тэр чигээрээ үгсэн өөрийнх нь эсрэг хандсан шиг Карло Рицид санагдана. Эрхэм Корлеонотой худ ураг болсон хэрнээ. Манхэтний бөглөө зилүүд газар Эст Сайдад нэг муу арчаагүй
Морин тайруулгын контороос өөр олигтой юм олж аваагүй юм чинь уурлаж бүхэнтээс өөр яах юм бэ? Лонг Бич дэх их эцгийн байшингуудын аль нэгнээс хүнийг нь хөөж гаргаад Кони тэр хоёрыг оруулж суулгана гэж сэхүүн юм бодсныг нь яаг. Тэрбэр гэр бүлийн бизнесийн гүн дунд орж идэвхтэй хөдлөн амархан хөлжнө гэдэгт хормын төдий эргэлзэхгүй явсан чинь их эцэг түүнийг ажил төрөлдөө хавтулсангүй хөргөн хүүгээ зүү ёсоор үнэлсэнгүйд нь гомрох. Үхсэн хойноо л агуу их эцэг бол гэж дотроо бодон шат зурцууна. Зүгээр нэг гудамжны гуйлахчин шиг гадаа буудуулж байгаа хөгшин зүнэг нэгэнтэл тэгсэн юм чинь нам буудуулсан бол аштай. Сааны тэр хоёр багаасаа үүзээгүй өрхөж явсан болохоор сааны нам толгойлох юм бол тэнгэрийн өмдөг атглаа л гэсэн үгтэй өгнө. Рици кофе аялж байгаа ихнэрэ зэвүүцэн ярван гарч суулаа. Тэнгэр минь ямар арчаагүй амтантай суучих вэ? Хадамд гараад хагас жилч болоогүй байхад би галбар нь тангаа алдаад гидсэн гэж харсаар байтал бүд өрөх юм. Ер нь энэ Италийн зөв муужийн хүүхнүүд зөвхөн шүргүүлээд өнгөрөхөд л жирэмсэлдэг байхаа. Тэрээр урагш тонгоон Конигийн лужир гоин дээрээс чимхээд авсанд авгайн аятайхан инэмсэглсэн боловч Рици зориуд доромжилмоор санагдчихэ. Чиний гоёыг харсан ямарч гахаа атархаж үхэх юм байна да. Гомцсондоо болоод Конигийн царай урваж нүдээр нь нулимс цээлгэнхийг Карло хараад бахан ханаж бүр маа тайлаа. Кони агуй хэцгийн охин л юм байгаа биз. Гэхдээ одоо түүний өмч болсон юм чинь түүнтэй яаж ч харилцсан яадаг юм бэ? Тэр түүний авгай, түүний дэвсгэр гэж бодхоос Карло бие уламтоож хүч чадал улам нэмэгдэг шиг санагдана. Карло бүр ихнээс нь ширүүн гараар барьж өөрийн зоргоор бүхнийг шийдсэн нь тун зөв болсон. Авгай нь хурмын бэлгэний мөнгө дүүрсэн чигсэн сүнхээ өгөхгүй гэж зөрүүдлэхээр олон юм ярьсан ч үгүй, өрөөс нь үдийг нь болов болтол дэлсчихэд хамаг мөнгийг нь хамж авчээ. Түүнээс хойш Карло энэ талаар дахин үг цохиулгаагүй тул тэр мөнгийг яаж юунд дүрснийг эхнэр нь одоо хүртэл мэдээгүй ява. Текс нэнч болсон юм. Хэрв тэр үнийг мэдсэн бол их гай чирч болзошгүй байснаас гадна Карло өөрөж гисэн 15 мянгаыг эмс хүүхэн шөнийн цэнгээнд яаж үрчгэснээ үл ойлгон гайхсаар ява бүлгүй. Эхнэр нь хараад байгааг Рици ард агзаараа мэдэрч зориуд бие чангалан нэмгэн ховцсныхаа цаанаас илт гүрэлцэх булчин шөрмсөө гайхуулан гар сунгаж зуу шавв. Шарсан өндөг гахаа махаа аль хэдийнэ идчихсэн боловч ийм том хүн сайн хоол их идэлгүй тун горьгүй. Ер нь Карло шиг булчинлаг ханхар цээж нарийнхан бэлхүүст шөрмслэг чангартай шар устэй хүнд ухаангүй дуртай гэж ихнэр нь өөрөө хэлж эрнөхрөө ямарч хүүхнийг уйраач чадна хэмээн ойлгуулсан тул тэрээр эрийн чадалтай нээрэ үнэмшин ихэл додгор явдаг байва. Карло загалмайлсан эцгийн намд хүчин зүтгэдэг ямарч шалчгар ирсэн дэргэд тэрч бүхэл Клеменца, Тесио, Роко, Лампония зэрэг шадар туслахуудыг бодвол жинхэнэ эр хүн шиг харагддаг шүү дээ. Саяхан шилээр нь нар харуулчихдаг тэр Пауло Гаточ гэсэн доожоогүй дээ л алуулсан хэрэг. За тэр чи яах вэ? Буйнаара аль болоо биз? Хэрв дангаараа халз үзэх юм бол Карло хеди өөр жинд тоглодогч гэсэн сааныг дийлнэ. Хүнзон сааныгийн талаар элдв долоон юм ярьдаг боловч нэгэнт Карлогийн найз нарын тоонд ордог тул хэрв их эцэг өнхрөөд өгвөл тэрээр л лав харамсаж халаглаж сүйд болохгүй дэгэн. Карло Рици уруу царайлан аяг кофе оочид суулаа. Орон гэртээ хүртэл тэрээр мөрөөрөө бариу бидчаг өмссөн юм шиг сэтгэл давчдан гүйдсэн контортоо очиж уйд гартаа ажиллаараа зууралдана гэхээс л толгойтой үс нь өрв их шиг болно. Үдээс өмнө л тэр ажлаа яаж игээ дамжуулахгүй бол ним гарагт хизээ хизээнээс зав муутай дээр нь бас Америк хөл бөмбөгийн тэмцээн морин тойруулгын уралдаантай тул тун горгүй. Тэнгэр минь ямар уйд гартаа хор бовь. Кони ард нь нэг юм шар шур хийлгэхээр дургүйцэн эргэж харвал авгаа нь хувцлаж байна. Тэрээр бахил байдгаараа ямар ч утга учиргүй цэцгэн хээтэй хачин тод өнгөтэй олон нуглаа бүхий хөл хийсэн ханцуутай торгон палаж өмсөж дээр нь бас бүдүүлэг хийцтэй алтан эмэг бугуувч зүүсэн хойртой хүүхэн биш дөчтэй авгаа шиг харагдах хачуу. Чи чин токс шиг гойж гоодод хаачхан вэ? Лонг Бич орж авыг эргэ. Хевтрийн хивээрэл байгаа шүү дээ. Ганцаараа уйдаж байгаа биз? Карлогийн чихэн соотой нүдэн сэргэж
Тэгвэл одоогоор сааны тэнд бүхнийг захирсан хэвээрээ юу? Гэвэл ихнэр нь юр ойлгосон шинжгүй. Бүхнийг захирсан хэвээрээ гэдэг чинь юу гэж байгаа юм бэ? Химээ маанахт харн Карлогийн хамаг цус нь хөөрч зүрхний хилэн дүрлзээд явчихлаа. Аа, муу өдгүй новш. Ийм янзаар надтай ярьж яаж зүрхлэн вэ чи? Олон юм донгосоод байвал өлөн эцэг чинь хөлдч нь ороогод хайчихсан шүү. Конигийн царай айсанда зэвхээрийн таталтаад ухаан зүггүй ухарч тавьгсан Карлогийн уурыг бүрч дэврүүлжээ. Тэрээр багтрах шахан ухасхийн гүтээ авганха хацрыг хар хүчээр алгадаад автал таван улаан зурвас татаад дахин тас тас гитэл гурав алгадаад авсан чинь Конигийн дээд урул пимбиж хавтан хамраасан цус гар. Зөвхөн үүнийг хараад л сая ухаан орж ийм илэрхий уулмөр үлдэх хэрэггүй байснаа ойлголоо. Түүнийг дөнгөж цааш эргэмгцээ Кони хажуугаар нь шурхийн гарч унтлахын өрөөндөө орж үүдээ янгантал төгчсөн. Карло тачхинтал хөхөрч ширээндээ буцаж суугаад өөртөө дахин кофе айгалж авав. Дараа нь тамхиа байгуулж сэтгэл хангалуун хэсэг сууснаа. Нэгэнт ажилдаа явах цаг нь болсон тул унтлахын өрөөний үүдэнд очиж түлхснэ. Онгойлгохгүй болчихно. Цөм өшгөллөө шүү. Химэн зандарвал хаалганы цаан тагчиг байсан. Бетхи тэнэглэд бай. Би хувцсалмаар байна шүү гэлээ. Орны пүрш хихтэн шал шал гих хөлийн чимээ ойртон цоочны тэлхүр арай ядан чахарсаар эргэвэ. Төвний босог алхахад авгаан нүүр бууруулан орон дээрээ цаашаа хараад хөвтөд өгсөн. Энэ завшааныг нь ашиглан яаран хувцас өмсөх зураа палажа тайлаад халаадаа өмссэнийг нь ажиглаж амжжээ. Угн Кони аав дээр очоод шин сонир мэдээ дуулаад ирсэн бол аштаа юу гэж бодоод тэрээр асуусан. Хөдөлж цөхөөд байх чинь ганц хоёр алгадуулаад л хэдэн өчөө эвхүүлэх тинхээгүй болчихоё юу? Мөнч залхуу мэлхий болто. Би өнөөдөр тийшээ яасан ч явахгүй. Гэхдээ нулимс гомдол хоёр хоолой дунд нь холилдож хутгалтаад хариу хэлсэн үг нь хэр баргийн хүнд ойлгохдохын аргагүй байсан тул Карло мөрнөөс нь угзран эргүүлж харлаа. Үнэхээр тэрээр санснаасаа илүү хүчтэй алгадаж нөжирч бамбайсан дээд урул нь хамартайгаа нийлэх шахаад хажуунаас нь харахад шовоох юм алга. За тийм байдаг бич. Ням гарагт хамгийн их ажилт. Эрт ирнэ гэж бүү гордорой. Гэт Карло гадаа гарч машинд ортол буруу газар тавьсны торгуулийн ногоон тасалбар салхины шилэн дээр хавчулсан байлаа. Иймхэн зүйлд гонсоодоггүй Карло эл тасалбарыг бэлэнийхээ хайрцагт байгаа ижил төрлийн 27 тасалбартай нийлүүлж хийгээд таг мартжээ. Вито Корлеоногийн төрсэн охиныг дормжлох бүрдээ түүний сэтгэл сэргэж эхийг бодоод дутууг авч чамлахын хэрээр чамлаж яваа гомрохсон зүрхээ жаахан ч болов тайтгаруулдаг юмсан ч. Хормын шөн анх удаа авгаадаа гар хүрээд Карло тогломч үгүй айж эмээсний учир нь гэвэл Кони тэр дороо Лонг Бич руу хурдлан хүрч доод зөвхнийхөө хөхнийцийг аав ээжтэй харуулан өмг түшиг ирж өрөвдүүлэхээр явсан байна. Гэтэл ихнэр нь эзэндээ цохиулсан нохо шиг шалдаа бууж ирээд бусдад үлгэр жишээ болохоор жинхэнэ итал ихнэр шиг айзан гаргасан гэж. Нэг талаар цочирдож мэгдсэн Карло Рици гайхаж эргэлзээд хоёр нарны хооронд хайртай авгаадаа хамаг байдгаараа дур хүслийг нь хангахын төлөө хүчээ шавхан дайчилж өөсөвгүй ер нөхрийн дүр эсгсээр хідэн долоохоно. Тэгэд эцэст нь гэрлэх ёслолын анхны шөн ер нөхөр нь зүгээр л согтсон до элдвэр аашилсан гэж бодоод Кони тэр өдөр юу болсныг тодорхой ярьжээ. Гэтэл аав ээж хоёр нь Кониг юр хайрлаж хөөрх хэлсэнгүй. Харин ч баг зэрэг сониучрахан тоглоом тохуу хийснээс өөр юмгүй. Чин үннийг хэлэхэд ээж нь Кониг эмэгтэй хүний хувьд өрөвдөн, хар хүнтэй сайн ярихад илүүдэх юмгүй гих ухааны үг цохиулсан боловч эх эцэг эрс татгалцсан байна. Энэ миний охин ч гэсэн эдүүг ер нөхрийн гарт орсон болохоор тэр нь гэр орондоо эмх журмаа өөрийн дураар тогтоохон зүй хэрэг. Одоохон гэртэй хараад нөхөртөө дахин зодуулахгүй байхаар бүхний хийсэн чинь дээртэй. Гэхдээ та ээжид ганц удаач болов гар хүрч үзсэн гэж юу? Коник багасаа эрхэлж аав ээждээ хамаагүй аашилд сурсны ирэхээр ингэж хэдрлэх зүрхтэй байсан тул их эцэг юр ажирсангүй. Миний авгаа тэгэж зодож нүдэх аян шалтак хизэж гаргаж байгаагүй. Конигийн их ил үгсийн баталгаа болгон нүүр дүүр мишээвэ. Гэсэн ч Конигийн санаа амарсангүй. Гэхдээ миний нөхөр бэлгэний мөнгөний цүнх булаагад авчихсан шүү дээ.
Тэгэд тэр мөнгийг яах гэж байгаагаа ч хэлээгүй нь тунч гомдлоо хэмээн өглөж гарав. Эр нөхрөөсөө ялах ялахгүй юм харамлаад янзын зан гаргадаг зөрүүд хорлонтой эх нартэй хүзүү толгой холбсон бол бич гэсэн нэг их ёсорхох үгүй байсан гэж эцэг нь хаянгад дуугарсан тул аавынхаа хайртай ганц өхөн хеди хачирхан гайхсан авч арга буюу гомрохол бачимтлаа шүдэн завсар зуусаар гэртэ гарч. Гэвч үнэн хэрэг дээр бол их эцэг ганц хайртай охиныхоо хэрэг явдал зовлон зүдгүүрийг ер анхаарч хайхарч үзээгүй юм биш ажээ. Тэрээр охиноо бодвол нэн даруй арга хэмжээ авч хөргөн нь намын гişүүдээс хандивлсан хурмын бэлгийг чухам юунд зарцуулсныг лавтай магдалсан байна. Эх эцэг Рицигийн бооцооны конторт өөрийн хүнтэй байсан тул хөргөнийх нь алхах гişгэх бүрийг Том Хейгэн цаг тухайд нь олж мэдээд загалмайлсан эцэгт дуулгадаг байжээ. Гэвч их эцэг охиныхоо гэр бүлийн хэрэгт хөндлөнгөөс оролцох хэрэггүй гэж үзсэн ач. Эхнэрийнхээ хамаатан садангаас айн дагжиж амьдрах юм бол яаж Рици жинхэнэ эр хүн нөхөр хүн шиг байх юм бэ? Гэхдээ байдал улам хурцдаж Рици 15,000-ыг эмс хүүхэн нарган цингэнд үрчгээд байхад их эцэг түүнтэй ярахаас цэрвсэн хэвээрээ л байна. Дараа нь Кони хөл хүндтэй болж их эцэг ийхүү харцнан хүлээсэн нь зөв болсонд бүрэн итгэв. Заримдаа охин нь эр нөхрөө ээжтэй муулан тэр гомдлыг нь их эцэгт санардуулах авч ердөөл мөрөө хавчин гараа алтлахаас цаашгүй. Эцсийн эц цөхрөнгөө барсан Кони нөхрөөсөө сална гэж хэлж хүртэл үдсэн боловч эцэг нь амьдралдаа анх удаа охиндоо уурлаж хорон үгээр тагласан байна. Яаж байгаа ч тэр вэ? Карло хүүхдийн чинь эцэг байхад төрсэн үрэ амьдаар нь өнчрүүлэх гээ. Хэрв загалмайлсан эцэг ийм хүлцэнгүй зан гаргаад байх юм бол ямар ч аюулгүй гэж Рици бодсноор үл барам авгаага гидстэй болсноос хойш тоохож болсноо ажлынхаа газрын хоёрч хүнд сайрхаж ярьсан байна. Эх эцгийн төрсэн охины тухай хэлж буй тул Сэл, Рекс, Коуч хоёр даргынхаа донгод нь донгосхийг хүндэтгсэн царай гарган сонсжээ. Гэхдээ Сани Корлеоно дүү хүүхнийхээ гэр бүлийн амьдралын талаарх яриаг сонсоод яаж уурсныг мэдсэн бол Рици ингэж хамаа намаагүй чалчих нь юу л бол? Зөвхөн эр эмийн хооронд илжиг бууж ороол гэсэн их эцгийн хатуу тушаалал Санигийн уур гарыг хорж хүргэн дүүгийнх нь амийг аварчээ. Тэм учраас булбраа хөөрхөн Кониг нь зодож нүддэг. Өөдгүй юм уу? Новштой таарлдвал биеэ барьж чадхаа болоод уурандаа яач ч мэднэ хэмээн болгоомжилсан Сани. Хүргэн дүүтэйгээ нүур учрахаас л аль болох зайлс хийх болов. Өөрт нь ямар ч гай тохиолдохгүй гэдэгт бүрэн итгэсэн Карло Рици цохортлоо уйлсан эхнэрээ гэртээ орхиод машиндаа сууж Эст Сайдын зүг 9-р гудамжаар хурдлж явах үеэр хэрэг явдал иймэрхүү л байлаа. Яг тэр үед Санигийн машин болон тойрон гарч ирээд гэрийнх нь үүдэнд зогсохыг яаж ч харах юм билээ дээ. Сани Корлеоно нууц амрахтаа тэмүүлэх хүсэлтэй хөдлөгдөн Лонг Бичээс гарч хот ороод Люси Манчинигийнд хоног тааруулжээ. Тэрээр Люситэй өдрөр тун ховрхон уулздаг тул түүний хот руу явахт нь отон хүлээх аюул баг. Харин энэ нэм гарагт нэгэнт Нью-Йоркийн төвд ирснийх амралтын өдрөөрөө эцэг ихтэр очиж заншсан дүү хүүхнээ аваад явмаар санагдчихэ. Карло өнөөдөр ажилтай. Тэгээд ч тэр муу новшийн харамчир эхнэртэй машин гаргаж өгнө гэдэг санахын ч гарц болохоор Сааны дүүгээ суулгаад явалгүй яах. Тэд гол хаалганы дэргэд зогсож бие хамгаалагчдын хоёр нь төрүүлэн Сааны араас нь дагалдаад машинд үлдсэн хоёр бие хамгаалагч нь гудамжийг бүхэлд нь хараандаа аван хоцорлоо. Дөрвөн хүн дагаж явдгийн учир нь гэвэл онцгийн шаардлага гараагүйд аз туршихын хэрэггүй гэж зөвлөлдсөний үр дүн бүлгүү. Дайсагнах этгээд нь яг одоо энд ирнэ гэдгийг мэдж отох бололцоо бараг байхгүйтэй адил боловч Сааны юм бүхнээс болгоомжлох өвсний толгой бүрээс ч сэрэмжлэх ёстой. Намуудын хооронд дэгдсэн төрүүчийн тулаанаас ойлгож авчий. Ямар ч цахилгаан шатны тижээлийг тасалчих бол сайхан өрх болдгийг Сани сайн мэдхийн ирэхээр өргүрт орсонгүй. Шатар гуйсээр дөрвөн давхарт гарч нэгэнтэй гэрэл анивчуулаад далд орсон Карлогийн машиныг нүдний булангаар харсан тул дүүн гертэ лав байгааг мэдээд хаалга хүчтэй балбав. Хаалга онгойлгож өгсөнгүй. Тэрээр дахиад чанга нүдсэн чинь хинбэ гэсэн дүүгийнх нь айж эмээсэн цэрвэж болгоомжилсан дуу сонсогдоход Сааны үнэхэр их гайхлаа. Кони бүр хар нэлхаасаа сэргэлэн цаваа өсөж өөрийгөө хамгаалах, наргаа наадам хийх талаар хэнийг ч дагуулахгүй хүн байсан чинь
ийм аймхаа үлгэн салган дуугарах болтлоо хөөрхийг мань ямар их дарлуулаа болтоо. Кони, онголгоч, би байна. Төвгжээ тархийн хаалх савж нус нулимсандаа хутгалцсан Кони түүнийг тэврэн авлаа. Сааны огт санаандгүй байсан тул нэг хэсэгтээ балмагдаад үг дуугарахч сөхөөгүй зогссон нь. Дүүгээ цаашлуулан хөхниц болон хавцсан нүрийг нь хараад хамаг учрыг нь дор нь ойлгов. Сааныгийн уур хилэн цээжиндээ багтан ядан оволцож, адгиймүү Шар Карлогийн хойноос ухас хийсэн боловч Кони хоёр гараас нь тас зуураад тавьж өгсөнгүй. Дүүн сааныг чирсээр байгаад гэртээ оруулж анх гомцсондоо уйлсан бол одоо айсандаа нулимс асгаруулсаар ахыгаа арай гэж сандалцуулхлаа. Тэрээр сааныгийн цочмог ууртай төргөн гартайг сайн мэдэх бөгөөд эр нөхрийнхөө илдэвлэн маяглах болгонд ахтай юуч хэлэлгүй явсаар ирсэн нь лавл тохиолдлын чанартай мартамхай зан яавч биш. Би өөрөө л майжиж самардах гэж зүтгэхэд зангидсан ударгыг нүдэрэ мөрөгччихсэн юм. Түүнээс биш, тэрээр юр ингэж хүчтэй цохох гээгүй. Сааныгийн царай агшин зур хөгшөрч үрчийсэн. Амаргийн бурхан Купидоны чулуун хөшөөнийх шиг царцсан хөшиж орхив. Чи өнөөдөр Лонг Бич орохгүй биз? Чамайг аав дээр очиж магадгүй гэж бодсон тоол хот орсных гээд дайраад гарав. Кони үнэн гунигтай толгоо сэгсрэл. Намайг ийм болчиход байхад аав ээж хоёр хараад хэрэггүй бизээ? Дараа очимц. За яах вэ? Дураар албал. Хэмээн сааны аяыг нь дагаад харилцуур авч. Би эмч дуудаж наад нүр амигч нь янзлуулъя. Уг нь чи биеэ бодмор юм та. Хизээ төрөх вэ? Хоёр сарын дараа. Гэхдээ чи сааны элдвэр бүү ашлаараа чамасгүй. Сааны ёстой л ходоодны мухраас наг наг хөгөрч хорлонтой нэмсэгл. Хонгор дүү минь санаа бүзөө. Наад хүүхд их чинь би лавл төрхөөс нь өмнө өнчрүүлэх гээгүй байна. Хэмээн дүүгээ инхрийлэн хазар дээр нь үнсээд гарч отлоо. Эйст сайдын 112 дугаар гудамждах нарийн боовны бяцхан дэлгүүрийн хаягдор нөөгдсөн Карло Рицигийн бооцооны газрын өмнө автомашин хоёр эгнэн яраач хөнгөн гартаг хэмээн азаа туршихаар хүүхдүүдэд дагуулсан аав нар бараг л босхон дээр нь жагсан сууж байна. Тэд нар Карло Рицийг олж харамгцаа хамгийн шийдвэрлэх мөчид цаад болж мэдэх хүүхдүүдэд мөхөөлсний мөнгөөр хуурн холдуулж өнөөдрийн тэмцээний зар нийтлсэн сонин руу нүдэ бэлчээнэ. Карло тэднийг юр тоолсонгүй өнгөрөөд ажлын өрөөнд явж орвол туранхай боловч шөрмөслөг Сэл Рекс зүгээр л коуч гэж дууддаг мангар ир хоёр аль хэдийн хүлээгээд загсаж байна. Тэд дөрвөлжин шугамтай бүртгэлийн зузаан дэвтэр өмнөө дэлгээд өнөөдөр хөл бөмбөг тоглох дээд зиндааны 16 багийн нэрсийг самбар дээр хос хосоор нь нэм байлан бичиж ард нь бооцооны хэмжээ тавих хоосон цай үлдээжээ. Рици шов шулуухан явсаар харилцуур авч эргэдээд одоо тоглох багуудын оноог сонсон самбар дээр тэмдэглэж авлаа. Сэл Рекс, коуч хоёр хэнэггүй царайлан зогсох боловч энэ бүх тоог хэдийн дуулж мэдчихэд одоо түүнийг хянан ажиж буйг Карло яах мэдэх билээ. Рици ил бооцооны газар ажилласан эхний 7 хоногт утсаар дуулсан мөрийний тоог самбарт бичихэ андуурч бооцоосон бүхний бахыг хангасан ажээ. Үүний үр дүнд эрхэм Вито Корлеоногийн хүргэндээ бэлгэлсэн контор 6,000 доллараар хохирч эл бүтэлгүй эрийн үйлдэл бүрийг нүд салгалгүй тандаж байхыг их эцэг чандлан тушаахаас өөр аргагүйд хүрсэн юмсан ч. Уг нь бол Корлеоногийн гэр бүлийнхэн ийм аахар шахар хэрэгт тоож оролцдоггүй. Бооцоологч мэтийн хүмүүс эрэхтэн дарахтан хоёрыг дор хаяхад 5-6 шат дамжлага зааглан тусгаарлах хэдий ч загалмайлсан эцэг хүргэн хүүгээ ямар хүн болохыг таньж мэдхийн тул онцлон үзэж түүний ажил төрлийн талаарх дэлгэрэнгүй мэдээг өдөр болгон Том Хейгэнд дамжуулж байхыг хатуу шаардсан байна. Самбар дээр тоо бүглэж дуусмагц наадагчд нарийн боовны мухлагийн арын өрөөрөө хошуурн ов орво. Тэдний зарим нь хүүхдэд дагуулж ирсэн харагдана. Багц багцаар нь мөнгө хожих санаатай ирсэн нэгэн эр гараасаа салгахгүй зуурсан жаахан охноос. Хонгорхом минь, гигантууд, пиратууд хоёр багийн аль нь дээр гэж чи бодож байна гэв. Сүр бадруулсан нэрийг нь Ларай гэж ойлгосон охин өөдөөснө. Аврах бидэн чинь далайн дээрмчнээс хүчтэй биз дээ хэмээн сөргүүлж асуусанд бүгдээр эцгэнч гисэн нэр хийтэл хөөхрөлтлөө. Рицигийн хоёр ажилтны ширээний өмнө мөрий тавих хүмүүс дараалан зогсож, Рекс,
Хөвж хоёр бүртгэлийн хуудас бүглэж, дотор нь бооцооны мөнгөхийн нугалаад, Карлод өгөхөд тэрээр дээд давхрын нэг өрөөнд орж, утсаар мөрийн хэмжээг дамжуулан, мөнгийг нь жижигхэн төмөр шүүгэнд хийгээд буцаж ирнэ. Бүтэн сайн өдөр 2 цагаас нааш тэмцэн эхэлдэггүй болохоор мөрийгөө хийчихэд эхнэр хүүхдийнхээ хамт хотын зах руу явж зугаалахаар яаран эртэлж ирсэн гэр бүлтэй наадаачдын халааг ганц бие хүмүүс буюу хонжоо мөрийндөө хор хойтон ар гэрийнхнээ амралтынх нь өдөр хотын бүхчим суудсанд нь түгчхээс ч буцахгүй сайн эрс залг болон авна. Наадагчдын ил хоёр дахь хурцгал чимээ шууган ихтэй эгч мөнгөөр мөрийцдэг бөгөөд зарим нэг нь гадуур явж жаахан бодоод буцаж ирэхтэй дахин бооцоолох гэж төвөг удах тул чухам эндээсэл болоод Рици түүний ажилтан нарын ажил нь хүндэрдэг бүлгүй. Нэг хагасын алдад наадагч олонний тоо арай цөөрөд ирэхээр Карло Сэл Рексиг дагуулан тамхи татхаар гадаллаа. Тэр хоёрыг нарийн бовны мухлагийн ард талд цэцгийн мандлын хашлаг дээр суугуйэр цагдаагийн машин хажуугаар нь өнгөрөхөд Карло юм чинэ тоосонгүй. Нарийн бовны мухлаг бооцооны контор хоёр орон нутгийн засаг захиргааны найдвартай хамгаалалтад байдаг юм чинь юунд ч санаа зовох бил. Коуч хамгийн сүүлийн хүнд үйлчилж дуусаад бас гарч ирв. Тэр гурав эр хүний зангаар хөл бөмбөгийн тухай эмс хүүхний тухай дэмий ярьж суутал Карло сайрах. Өнөөдөр дахиад л хэн нь гэрийн эзэн болохоо мэдүүлэх гээд би эхнэр сайн болгож тавьсан гэвэл Коуч хаанх дуугар сонирхсан. Хүүхдээ гаргах дөхөж байгаа биз дээ. Аа цаадах чинь яах ч үгүй. 2-3 алгадаад авахд арай дутуу төрчихгүй байлгүй. Тэр бүр давраад миний хүзүүн дээр мордох санаатай дэх шүү. Ха, тэг нь байх. Наадагчд тарж явах арай л болоогүй. Нарийн бовны мухлагийн үүдэр хөлгөлдөн, зарим нь үүдний шатан дээр суугаад хоорондоо элдвийг хөөрөлдөнө. Гэнэт хашаан дотор тоглон бүжигнэж байсан хүүхдүүд тархан бут үсэрч, танк шиг нүсэр машин мухлаг руу хар хурдаараа давхиж ирээд хяхантал тоормслон зогсохоос өмнө явд дунд нэгэр үсрэн буумагц хурсан олны зүг хөлийн хурд мэдэн харайлгсан нь Сани Корлеоно байлаа. Янаг амаргийн тэнгэр Купидоны чулуун хөшөө луугаа адил хөшсөн царай нь уур хилэнгээр бадарч Карло Рицигийн суугаа газар агшин зуур үсэрч хүрээд түүнийг заанд нь чирч гулдарсаар явган хүний зам тийш зүт гэвээ. Өнхөлцг нь хагарах шахсан Карло толгоогоо аль болохоор нугдан шатны төмөр бариулаас тас цууран чаргуултал цамцсан Саныгийн гарын аяыг даасангүй хүү татагтл. Дараа нь хүн бүрийг сандран цочирдуулсан аймар юм болов. Сааны хар чадлаараа Карлогийн толгоо төрөөгөө балбаж цохих болсондоо хачин муха хашгиран мэддэг хамаг л хараал ширээлээ урсгах нь өөрөө өөрийгөө зоригжуулж байгаа бололтой. Карло өөдөөс нь өрвөлцөхөд хүрлцээтэй хүч чадал байсан хэдий ч айдас чихүүдэс хамаг булчин шүрэмсийг нь чөдөрлөн барьсан тул ер эсэргүүцэл үзүүлж чадсангүй. Тэрч бүхэл өршөөл гуйхч тэнхэлгүй хэвтэнэ. Хэрв Сааны хүргэн дүүгийнхээ голыг таслахаар шийдсэн бол хомргонд нь амир сэтгэх илүү маяг гэж бодоод Коуч Сэл хоёр даргаа өмөрч зүрхэлсэнгүй. Эд хорхойд нь тоглож байхад нь том машин шуугиж ирээд гацаа болсонд бухимдсан хүүхдүүд жолоочоос хариу авахар гүйлдэж ирсэн. Сааныгийн зэрлэг авирсныг хармагц цогтулсан эмээж балмагцсан нүдээр холоос ажин чив чимээгүй зогсоцгоо. Энэ хооронд Сааныгийн бие хамгаалагчид хөлгөлсөн машин давхиж ирсэн боловч тэд хүртэл элх хэрэгт оролцсонгүй. Зөвхөн хөндлөнгийн хүмүүсээс хэнийг нь Карло туслах гэж тэнэглэвэл Сааныг хамгаалахар зихэн тойрч зогсон. Ингэж хайр найргүй зодож нүдэж байхад Карло бие хамгаалах, учирлаж тайлбарлах ямар ч оролдлого хийгээгүй нь хачин гайхалтайч. Чухам үүний ачаар л амьд минь гарсан байхаа. Тэрбээр Санид чирэгдэн гудамжинд гарчихгүй тул шатны бариулын сараалж төмрөөс тас цуурсан хിവэр. Хүч тэнцүү хэдийч ямар ч эсэргүүцэлгүй зодуулсаар хадам ахынхаа уур намтахыг төвчгүүл. Тэгж тэгж Сааны сайн нэг юм хоёр гараа савлаха болж хүн дээр амцгаатан Карлогийн нүрийг хараад шазуур зун үгүүлсэн. Дахиад чи миний дүүд гар хөрвөл цовта дотрыг чин цус нүчтэй нь хутгаат хайчихан шүү. Хачин гайхалтай нь гэвэл Саанигийн ийхүү занаж зүхэхээр Карлогийн дотор ууж ирчээ. Нэгэнтэл харааж загнаж байгаа бол одоо алахгүй нь мэдэж. Чухамдаа гэвэл Сааны дүүгээ өрөвдөөд үргэн дүүгээ нэг мөсн тонилгочхож магадгүй дэ бохимдсан даал хараал зүхэл болсон юмсан ч. Карло хатам ах өөдөө харах зүрх нь хүрсэнгүй.
Сава төмрөөс зуурсан чигээрээ л зогсож байтал машин хөдлөгч юмээ сонсогдсон дараа нь коучийн жигтэйхэн өрөвдсөн дуугарлаа. За за Карло, одоо явъя. Олны өмнө зогсоод яах вэ? Гагцгүй ингэсэн хойно Карло шатны чулуун гişгүүрээс зориг гарган харт салгаж гараа тавиад өндийн харваас тойрон бүгсэн хүүхдүүд ичингүйрэн имээсэн нүдээр түүнийг ширтэн зогсоно. Сааны түүнийг хар хүчээрээ нүдэж балбсан боловч гимтэж бертээсэнгүй. Карлогийн толгой эргэн нүдэнд нь хамаг юм дайвалцаж харагдах нь зодуулснаас бус айснаас болсон байхалд. Карло коучд дүүжлэгдэн явсаар нарийн бовны мухлагийн арын өрөөнд орж цус шүүрээгүй боловч хөхниц болон хавцсан нүүрэндээ мөс наах зур айж имээсэндээ салганан чичирхийлсэн биеийн айжм айжмаар тавирсан боловч яаж доромжлуулж дарлуулснаа бод хоосол дотор нь муухай болж эцэс сүулдэ бүр огиулж гарлаа. Коуч шал согтуу хүнийг арчлах хайтай түүний толгойг түшин барьж дараа нь хоёр сугнаас нь дэмжин өргсөөр дээш нь гаргаж нэг орон дээр хөвтөллөө. Энэ хоронд Сэлрик салхинд хөөгдсөн хамхуул адил аль хэдийн арилад өгснийг анзаарах сөхөө Карло Рицид үнэхээр байсангүй. Гэтэл Сэлрик энэ үеэр 3 дугаар гудамж орж Роко Лампионод сая юу болсныг дуулгаад тэрээр цааш нь Питер Клеменцад мэдгдсэн чинь сайхэр арга тасарна. Ээ тэнгэр минь, галзуу солиотой энэ сааны газрын гавар далд оросоо. Химэн ганиран гаслах боловч сүүлчийн гүлбрээ хэлхийн өмнө утсаа сэрэмжлэн тасалчихсан тул Роко юу гэж зүгснийг нь дуулсангүй. Питер Клеменца жаахан амьсгаа дараад ил гажиг мэдээг Лонг Бич руу хулган хулган дамжуулбал Том Хейгэн ихэд ядарсандаа юм уу хэсэг чимээгүй байсна. Саныгийн буцах замд нь аваар усал элдв юм болох вэ? Хоёр машинаар залуусаа явал уурандаа болоод цаадах чинь юу хийж байгаагаа сайн ухаарах тэнгэлгүй болсон шиг байна. Саныгийн хаан юу хийж яваг эсрэг этгээдүүд маань дуулчихсан чинь билүү? Хэн мэдлээ гэв. Клеменца үн дэргэлцэн. Манай залуусын хот орох гэсээр байтал сааны буцаад ирнэ. Тэгэд чинь хооронд таталья яач чимчихгүй гэвэл Хейгэн төвчээр цаан тайлбарлаж өгүүлрэм. Тэмч болоо да. Гэхдээ ямар нэгэн юм сааныг саатуулбал юу болж балархыг хэлэхэд бэрх. Учир иймд Питер минь түргэлж үзье. Бололцоотой бүхнийг хий. Хорвоо ертөнцийн хамаг бүхнийг хараан зүгсэр Клеменца Роко Лампионод уцтаж Лонг Бич руу ирэх замыг толсон хаах даалгавар өгөөд өөрөө дурлан авсан Кадилакта 3 бие хамгаалагчийн хамт сууж Атлантик Бичийн гүүрээр гардаг хамгийн дөт замаар Нью-Йоркийн зүг дортолгов. Гэтэл Татьялагийн намд мэдээлэгч хийж хөлс авдаг нэгэн эр зодоон болсон мухлагийг тойрон гайхах олны дунд зогсож байснаа. Эвент тэтгэгч нартаа нэн даруй хэллөгч Сааны Корлеоно хот орж ирээд дөнгөж саяхан хүргэн дүүгээ нэвшигтэл зодсон тухай мэдэлсэн байна. Гэвч Таталья дайсгансан маллагаанд оролцох хэсгээ бүрэн шийдээгүй юм уу? Эсвэл үл шалих Матачин үг намын удирдлагын сонорт хүртлэх хитрхи уудсан ч юм уу? Ямар ч л гэсэн үүний халуун мөрөөр арга хэмжээ авсангүй. Таталиагийн омгийн тэргүүн ил болсон явдлын тухай дуулж мэдэх тэр үеэр Сааны Корлеоно Лонг Бичэд эргэж ирээд айдгаа авдрандаа хийчихсэн амар амгалан сууж байв. Одоо түүнд эрхэм Вито Корлеоногийн эцэг хүний ёсоор уурлан зэмлэхээс өөр айх юм үгүй бөлгөө. Таны сонсох сувг өгүүлж байна. Корлеоногийн намаас хүчээ нэгтгэн эвссэн усад таван омгийн эсрэг хийсэн хүнд бэрхтэн аль алинд нь үлэмж их гарц хохирол учруулжээ. Тэд хоорондоо сөргөлтхийн дээр Ахмад Мак Клоскигоо алуулж нэрээ хөөдсөн цагдаагийн газрынхан хор шаранда хэн альнийг нь хавчин мөрдөн төвөг учруулах бүлк. Хойл зөрчсөн хэдийч хор гэмгүй цэвэр арилжаа найманы болгон хориглож хааж торгож хөөж дөвчгнөд тэр хэдэн альбан тушаалтан бослог гаргасан цэргүүдэ захирч дийлхэ байсан штабын хэсэг офицер шиг яаж чадсангүй. Дээд зиндааны хүмүүсийн өмг хамгаалалт үгүй болсон нь Корлеоногийн гэр бүлд үлэмж хохирол учруулсан хэдий ч өрсөлдөгчд нь бас л багхгүй хэлмэгдэжээ. Харин мөрийт тогломын газар нууц суглаа гаргагчдыг цагдаа нар байнга дайран сүйтгэж тэдний заримыг билетэ худалдаж байхад нь баривчилж шоронд хорсноос гадна мөрийт тогломын газруудад бооцоо барьдаг банкны эзэн хэд гурван хүнийг илрүүлж дээрэмдээд хууль шүүхээр айлган сүрдүүлсэн байна.
Тэд мэдээжээр өмгөөлөл хамгаалал ирж гэр бүлийн зөвлөгөөнөөр хилэлцсэн боловч одоохондоо яах жарга байсангүй. Гарлиамд зөвхөн бор зүрхээрээ ажиллаж азаад оршдог негрүүд л үлджээ. Гэвч аажимдаа дарамт шахалт суларч аюул нэмгэрэх тийшээ хандлаа. Маг Клоскиг буудаж алсны дараахнаас эхлэн цагдаагийн ахмадыг Маф мансууруулагч Солоцогийн нэртэй холбосон материал сонин хэвлэлд нийтлэгдэж ялгуулсан ахмад маань төрөл арилжаахынхаа өмнө бэлэн мөнгөөр авсан хээл хахуулыг тоотой баримттай нь илчилсэн мэдээ энд тэнд ч үзэгдэх болов. Энэ мэдээллийн их сурвалж нь Том Хейган байсан бөгөөд тэрээр сонины сурвалжлагч нарын сонирхлыг татах мэдээ болгоноор харамгүй хамгийн гол нь цаг нь олж чадварлаг хангадаг нь Корлеоногийн намын ашиг сонирхолтч бүрэн нээцэж байлаа. Цагдаагийн яам тамгын газар Мак Клоскигийн нэртэй холбогдсон материалыг сонин хэвлэлийнхэнд тайлбарлаж өгөхөөс татгалцсан байна. Эдгээр нийтлэл олон нийтийн санаа бодолд зохих нөлөө үзүүлж цагдаагийн газар учрыг нь олох санаатай дөнгөж ухаж төнхөөд эхэлтэл Мак Клоски үнэхээр гэмт хэрэгтний ертөнцтэй холбоотой байсныг нотлох үе олон мэдээ өөрийнхөө ажилтнаараас авсан ажээ. За яах вэ? Тэрээр мухлагийн эцэд жижиг логерчтаас хэл хайхул авдаг байсан нь ч яамаа хэрэг. Цагдаа болгоно нь өөрийнхөө хэсгээс ямар нэгэн байдлаар шан харамж авч борхолоодоо баярлуулдаг хонь. Түүнийг онцлон зэмлэх явдалгүй. Гэтэл тэрээр наркомафи хүн амьны хэрэгээс олсон бохир мөнгөнд гар дүрсэн тул ийм нүглийг ирэхгүй цагдаа хүний нэр төрийг хуулийн үүднээс яасан ч уучлах аргагүй бөлгөө. Хамгийн хачирхалтай нь гэвэл цагдаа нар хууль дэг журамд үнэн голоосоо итгэж түүний хүч чадал сэлбэх шидэд их сурвалж хэмээн шүтгээс наахнуур эрхэмлэх атал жирийн бэртгчин буруутан цагдаа нарын хамгаалах ёстой хуулийн гарт ормогцсон нийгэм хүнлэг энэрэнгүй гих элдв өрөө лооцонгийн дор шийтгүүлэхийг хөнгөрүүлж тэдний хамаг хичээл зүтгэлийг талар болгох нь цөөнгүй. Энэ хэрэгт заавал нэг томоохон улс төрийн зүтгэлтний нэр холбоотой байх юм уу? Эсвэл шүүх нүдэн дээр ил байгаа нотлох баримтуудыг зориуд үл харгалзан дүүрчихсэн өөдгүй новшнуудад тэнсэн ял оно. Түүнээс гадна бас дээд засаглалын харамгүй тараадаг өршөөл гэж би. Тийм болохоор хууль бол хууль л юм биз. Гэхдээ ил бүхнээс ганц зөв дүгнэлт хийхэд амархан бөгөөд жаахан ч гэсэн эрүүл ухаантай цагдаа болгон эцсийн эцэд үүнийг ойлгох бүлгөө. Нэгэнт л гэмт хэрэгтнүүд яаж игээд ял шилтгэлээс мултарч гараад байдаг юм бол тэр өөрөө үүнээс ашиг олж яагаад болдоггүй билээ. Тэр тусмаа цагдаагийн цалин тансаг амьдралд хүрэлцэхгүй. Гэтэл хүүхдүүдээ коллежид сургах, эхнэртэй үнэтэй ховцохнор, Эдиамс, олигтойхон дэлгүүрээс худалдаж авч өгөх. Өөрөө ч гэсэн Флоридын аль нэгэн наран шарлагын газар ядахтаа жилд ганц удаа амрах хэрэгтэй байдаг. Нийгмийн хэв журмыг сахиулах үйлсэд тэрээр хүчин зүтгэж өдөр бүр амаараа дэнжин тавьж яваг бодоход энэ нь тийм ч их юм биш шүү дээ. Гэвч зан суртахууны тодорхой хууль энд ч гэсэн бас үйлчилдэгэ. Морин тойруулгын бооцоо баригчаас хэл хавхуул авлаа гэхэд нийгэмд тийм ч их хохирол учрахгүй. Хурд хэтрүүлсэн юм уу машина буруу газар тавьсан жолооч тэртээ тэргүй л торгуул төлөх юм чинь түүнээс гар цайлгах мөнгө авахд яад гэм бэ? Бие худалдаж амь загоодаг хүүхнүүдийг тодорхой хөлсөгвөл өөрийн хариуцсан хэсгээсээ хөөж туухгүй байхад болохгүй нь юу байна? Энэ бүхэн эрх зүйн зөрчил яах аргагүй мөн боловч хүний мөн чанар сул тал дээр үндэслэлсэн тул бас ч гэж уучилж болох талтай. Гэхдээ ямар ч цагдаа хүний давж гарч болдоггүй хэмжээ хязгаар гэж байдаг. Цагдаагийн газрын нэгт ч ажилтан уул шиг алт амлаж байлаач гэсэн дээрэмчин ал урчин юм уу? Мансууруулагчийн наймаачнд тусдам үзүүлэх ёсгүй. Хэрв ингэвэл эрх зүйн нэг журмыг хамгаалах үүрэгтэй цагдаагийн газарт итгэхээ болж хуулийн төлөөлөгчдийн нэр хүнд нэг ёсондоо хааны амь насанд халдсантай адил хүнд гэмт хэрэг. Гэвч Мак Клоскиг мансууруулагч наймаалдаг нэртэй дээрэмчний хамт буудсан тухай мэдээ Ахмадын хамтран зүтгэгчдэд нэгийг бодогдуулваа. Харин тэрээр хүн амьны хэрэгт холбогдсон сэжиглэгдэж байгаа нь мэдэгдснээс хойш хамгийн их хорсож сансан цагдаа нарч гисэн өш хонзон авахар улаарын хөөцөлтөө болжээ. Гэтэл энэ Мак Клоскиг чөтгөр алхтаас. Цагдаа нарыг зээлийн хүү төлөхөөс хинч чөлөөлөөгүй. Хуучирч муудсан машиныхын оронд хинч шинийг аваад өгөхгүй болохоор Ахмадыг алсан тухай чимээ шүүгэн жаахан намжмагцсан. Цагдаа нар нууц орлого олох хуучин арга хэрэглэн нам омгуудтай урдын харилцаагаа сэргэж гагцхуу үнэ хөлсөө тэнгэр хат асан байна.
намууд тэдэнтэй үн хайлцахыг бодооч үгүй тул газар сайгүй цагдаа нарын үйлчилгээний нэмүү төлбөрийн шин жагсаалт мөрдөх болж хэвж урам эсвэл түүний бүдэг сүдэр хэвж урамрахуу юм дахин тогтлоо. Вита Корлеоногийн хевтэж авсан эмнэлгийн хамгаалахад ховийн мөрдөгч нарыг оролцуулах санааг Том Хейген гаргаж, Догшин Тесиогийн зарим дайчдыгч тэдэнтэй хүч хавсруулсан байна. Гэхдээ Сани ямар ч гэсэн сонор сэрэмжээс олруулж үл болно гэж үзлээ. Зөвхөн 2-р сарын дундуур их эцгийн бие жаахан гайгүй болж, зөөж тээвэрлэх бололцоо гаргамгц, түргэн тусламжийн машинаар Лонг Бич дэх гэрт нь авчирснаас хойш сая л бүгд санаа амарчээ. Зузаан ханаар найдвартай хамгаалагдсан гэрийнх нь унтлахны өрөөг эмнэлгийн тасалгаа болгон өөрчилж, анагаах ухааны сүүлийн үеийн төгс боловсронгуй тоног багаж хэрэгслэр бүрэн төхөөрөмжлөө сайтар шалган зориуд шилж авсан совлогч нар өвчтөнг өдөр шөнөгүй сахин харна. Эмч Кеннеди өгөхөр амлсан шагналын хэмжээг сонсоод тэссэнгүй. Өвчтөнг бүрэн эдгэртэл гэрээр нэмчлэхийг зөвшөөрчээ. Одоо Лонг Бичийн талбай жинхэнэ хэрэм цайз болон ховорч оршин суугчдыг нь төрж өссөн сэцгэл нутаг руу намрахаар явуулаад оронд нь Сани Клеменца хоёрын зэвсгэлсэн бүлгийн мэрэгэн буучтыг суулгах ба. Фредо Корлеоног бие эмчлүүлэх бас хажуугаар нь Лас Вегаст барьж байгаа цогцлбор тансаг зочид буудал тоглоомын газарт гэр бүлийнх нь бизнесийг эрхлэн явуулах хэтийн төлөв байгаа эсхийг тандаж мэдэх даалгавар өгөөд тийш нь явуулж юм. Лас Вегас ил дайнд төвийг сахисан өрнөд эргийн омог намуудын мэдэлд байдаг тул Фредигийн аюулгүй байдал бүрэн баталгаатай юм. Тэгээд жар герт нь аюул гай дүүрэн байхад Нью-Йоркийн намуудын хинэнч Фредиг харийн эзэмшил нутагт даган мөшгөөд дайсныхаа тоог нэмэгдүүлэхийг хүсэхгүй биз. Кеннеди эмч альва ажил хэргийн яриагаар өвчтөнг шаналгахыг тас хоригласан боловч өөрийн оролцоотой цэргийн зөвлөгөө нэн даруй хийлгэх гэсэн их эцгийн хүсэл дийлж тэр оройд Сани, Том Хейген, Питер Клеменца, Тесио нар өвчтний өрөөнд цугларчээ. Вито Корлеоногийн бие хараахан сул ярьж чадахгүй хэвээрээ байсан боловч өөрөө тэд бүгдийн үгийг дуулж шаардлагатай бол хориг тавих эрхээ эдлэхийг хүссэн байна. Морито тогломын газар байгуулах асуудал судалж газар дээр нь танилцахаар Фредиг Лас Вегас руу явуулсан мэдээний хариуд загал майлсан эцэг сайшаан толгойд өгч Бруно Татал яг хороосон тухай сонсоод зэмлэн буруу шаасан янзтай толгой сэгсэрч хүн дээр санаа алдав. Харин чухам Майкл цагдаагийн газрын ахмад Солооцо хоёрыг буудаж алаад одоо Сицилид нуугдаж байгааг сонсмогц загал майлсан эцэг юу юунаас илүү гутарч зөвлөгөн хаасныг мэдэгдэн гар зангамгц тэд бүгд гарч хуйлцсан ном шиг пег дүүрэн өрсөн мухрын өрөөнд ороод яриагаа үргэжлүүлжээ. Сани Корлеоноос урсан зангаараа аавын бичгийн ширээний хажуугийн бөөдөн сандалд тухлан суугаад хэрэг явдлыг яаравчлан түргэтгэхэд юу хийх вэ? Ямарчл гисэн өвгнээ гэдгэртэл 2-3-7 хоног санааг нь чилэх хэрэггүй юм шиг санагдлаа. Хэмээн хэсэг чимээгүй сууснаа цааш өгүүлрв. Энэ хооронд би ажил хэрэгээ эмхлэн цэгцэлж дуусмаар байна. Цагдаа нар буулт хийж байгаа болохоор урдын ажлаа үргэлжлүүлж болох байх. Юун түрүүнд Гарлиамас лэхлэх хэрэгтэй. Хар арьстан залуусыг тэнд тонгочулж ханлаа. Одоо тэндээс хөөж зайлуулах цаг нь болсон. Тэд дур зоргоор аашлан бооцооны хэмжээг зөрд даран мөнгөний хагасыг нуун монжин бидэнд их хохирол учруулдаг атлаа. Өөрсдөө Кадиллак машинаар сэлгүүцэн үнэтэй чамин хувцас гайхуулах нь таалагдахгүй байна. Хамгийн гол нь үйлчлүүлэгчдийн хуурам ихэлж бидний нэр хүндийг унгаж байгаад нь бүрч дурггүй хүрэх юм. Тэднээс аль болох түргэн ангичрах хэрэгтэй байна. Томо цагдаа нартай хил үгээ ололцсныг манай бооцоо байрагч банкч нарт дуулгавал бүх юм ёсоор болно. Том Хейген нилээд бодлогширсан янзтай өгүүлв. Гарламдах нэгрүүдийн дотор их мөнгөний амтанд орсон шазруун залуус хэд би. Тэд одоогийн байр сууриа тийм ч амар тавьж өгөхгүй болов уу гэж айх юм. Сааны мөрөө хавчлаа. Тэгвэл тэдний овог нэрийг Клеменцад дуулгачих. Тэр бүх хэмийг дээд зэргээр харгалж дөнгөн. Клеменца татгалцсангүй. Бололгүй яах вэ? Тесио яранд оролцож хамгийн эмзэг сэдвийг хөндв. Бидний ажлаа дөнгөж эхэлмэгцээ. 5 нам бүгдээрээ л бид нарыг дайран товтолж, Гарлам дах банкчин Эйст Сайдийн морин тойруулгын бооцоологч нарыг дээрэмдэх болно.
Манай авилт байдаг их дэлгүүрүүдийг зүгээр байлгахгүй байж юм агад. Зардалч их гарна. За тэгэх албагүй шүү дээ. Дайрахгүй ч байж магадгүй. Тэд өөрсдөө яаж болорхоо ойлгохгүй байна. Би Таталиагийн отхон хүүгийн төлөө хүссэн мөнгийг нь төлөх санал гарган тэднэр рүү зуучлагч явуулсан. Тэд түүнийг аваад тайвширч юу магад. Хэмээн сааны хариу өчсөнд хэйгэн зөвшөөрсөнгүй. Одоо хүртэл тэд бидний инхийн саналыг юр тоож үзээгүй. Тэд тун их хохирол амсаж бүх гин бурууг бидэнд тохож байгаа нь тэмч үнслэлгүй биш гэдгийг хэлэх юм. Тэд нар их эцгийн улс төрийн холбоо сүлбэг өөрсдийн ашиг сонирхолд нийцүүлэн ашиглахын тулд бидний мансууруулагчийн 8-нд ямар ч гэсэн татан оруулахар шийдсэн юм шиг санагдаад байна. Өөрөөр хэлбэл Талигач Вергилий Солоцогийн болцлыг бидэнд тулгаж байгаа юм. Гэвч Таталия үүнийг хүлэн зөвшөөрөхөөс өмнө Корлеоногийн намыг сольдуулахын тулд тун хүчтэй цохилт өгөхийг оролдоно. Тэгвэл бид хаашаач гарах газаргүй болж мансууруулагчийн арилжааны талаар тэдэнтэй хэлэлцэж тохирох болно. Мансууруулагчтай зуурлах хэрэггүй. Нэгэнтэл их эцэг тэдэнд татгалцсан болохоор зөвхөн тэрл шийдвэрээ өөрчилж чадна. Хэмээн сааны ширүүхэн дуугарсанд хэйгэн үгийг нь дорхно өлгөж авлаа. Тэгвэл бидэнд стратегийн биш тактикийн асуудал тулгараад байгаа юм. Морин тойруулга мөрөд тогломын газар гэтэл бидний хамаг юм ил болохоор хинч бидэнд амархан цохилт өгч чадна. Гэтэл Татиалагийн намынхан янхны газар хөлөг онгоцны засварчдын үйлдвэрчний эвлэлийг харьяалдаг юм чинь бид яаж тэднийг хорлож чадах юм бэ? Бусад намын бизнесийн ихэнх хэсэг нь далд нууц байдаг. Зарим нэгэнд нь тогломын газар байдаг ч энэ гол бишээ. Таталиагийн шөнийн клубыг хүн болгон андахгүй болохоор тээшээ дайралт хийнэ гэдэг тэнэг хэрэг. Гэтэл их эцгийн хөл дээр босоогүй цагт бид Таталиагийн нэгэн адил түүний улс төрийн холбоо харилцааг ашиглаж чадахгүй. Хамгийн гол нь номхотхон цэрлүүлж, айлган сүрдүүлж, чив чимээгүй хүч хэрэглэж сурсан улс. Тийм болохоор бидэнд тулгарсан бэрхшээлийг дутуу үнэлж үл болно. За тоом минь. Энэ миний шийдэх ёстой асуудал. Харин чи хэлэлцээрээ үргэлжлүүлж, өдөр тутмын ажилдаа хяналт тавьж бай. Одоо бид урдын ажилдаа эргэж ороод Азийн тэнгэр хаашаа наваачхыг харцсая. Тэд нар тавуулаа нийлээд бидний эсрэг үзэлцэх боллооч гэсэн Клеменца Тесси хоёрт хүн хүч зэр зевсэг хөрөлцөөтэй бэ. Том болохгүй бол ширдэг дэвсэд бүгчхэн биз. Цагдаагийн газар хангалттай мэдээлэл аваад хамаг ямиг нь дуртай наргүй янзалчихсан болохоор боолцоологч нэгрүүдийг Гарлемэс хөөх гэж зүдэрсэнгүй. Тэр үед арьсны өнгөөр гадуурхах үзэл арилаагүй байсан тул нэгч цагдаа хар арьснаас хахуул авахгүй байсан. Гарламын асуудал аяндаа шийдэгдэн гэж сааны хэлсэн нь яа харахгүй үнэн ачээ. Гэвч их таван нам гар хөмхөн алгуурлаж суулсангүй. Хинээч санаанд ороогүй газар цохилт өгч Корлеоногийн өмгөөлн дэмждэг нэхмэлийн ажилчдын үйлдвэрчний эвлэлийн хоёр үдирдэгчийг устгахнаас гадна тэнгисийн усан боомт хөлөг онгоцны засварын газрын хаваар байсан бооцоологч мөнгө хөүлэгч нарыг шаргуу шахан зайлуулсан. Боомтын ажилчдын үйлдвэрчний эвлэл өөрсдийнхөө хувьд ухаалаг шийдвэр гарган таван намын талд орж Нью-Йорк даяар бүх бооцоологч суглаа эрхлэгчдийг харьяаллаа солихыг улаан цайм урайлан дуудах болов. Гарлемийн хамгийн том банкчин бусдыг нь айлган сүрдүүлэхийн тулд тун зэрлэгээр тамлан алсан байна. Одоо сонгон шилэх цааш хүлээх арга байхгүй болж дай нэгэн хамгийнхаа аюултай үе шатандаа орсон тул Сони итгэмжлэгдсэн хүмүүстэй ширдэг дэвсэн бүгэх тушаалг. Хотод хоёр сууц хам хум төхөөрч шаардлагатай тооны ор дэр хоол хүнс дүүрэн чигсэн хөргөгч зэр зевсэг галт хэрэгсэл ачаад нэгэн сууцанд нь Тесио хүмүүсийнхээ хамт нөгөөд нь Клеменцагийн бүлэг залуус орж суула. Морин тайруулгын бооцоо баригч болгонд бие хамгаалагч гаргасан авч Гарлем тэр чигээрээ дайсны талд орч тэднийг одоохондоо яах чарга олдсонгүй. Зардал улам бүр өссөөр байхад ашиг орлогын хэмжээ өдрөөс өдөрт багасх нь хүсэл дээр хясал гэлтий. Тун удалгүй Корлеоногийн нам хүчээ хэд үнэлсэн нь тодорхой болж саанийн сэтгэл үлэмж гонсойв. Уг нь үүнийг тайлбарлаж ядах юмгүй юмсанжээ. Их эцгийн бие гүйцэд сайжраагүй тулгамдсан зорилтыг шийдвэрлэхэд бэйжлэн оролцох бололцоогүй. Дээд хүрээний танилуудынхаа улс төрийн хүчийг ашиглаж хараахан чадахгүй хэвээрээл. Энх хамглан аж төрсөн хэдэн 10 жилийн дотор намын дайчин салбаруудч түүний ахмад Клеменца
Тэсийн хоёрч ирч хүч уян хатан шуурхаа чанараа нийлээд алтжээ. Климентса идүүгээ тун сайн зохион байгуулагч, гаргуу хичээн зүтгэдэг гүйцэтгэгч болсон хэдийч альва цэргийн жанжинд заавал байх ёстой. Хүмүүсийг биеэрээ үлгэрлэн дагуулах чадвар залуу хүний ориглон бадрангуй сэтгэлээс нь ул мөр үлдсэнгүй. Тэсио хэрсэн ухаантайч уулаглан дайрах хатан зориг нь мохож халц тулхаасаа булангийн цаанаас буутахыг илүү дүүздэг долоо буудуулсан хашир чон шиг болгоомжтой болжээ. Тэрээр одоо урдын адил хайр найргүй эрс шийдэмгий хөдөлж чадхаа байсан төдийгүй өөрийгөө арай гэж хүчлэн байж зэвсэг дотриадаа тулалдаанд оруулах болсон бөлгөө. Түүнээс гадна инхийн цагт өөсөвгүй сайн зөвлөгч байсан Том Хейген дайн тулааны хатуу ширэн үеэр эл үүрэгтэй тэнцэхэ болсон нь бусадтай зөвлөшгүй авиас бэлэгтэйч Цицилир биш байсантай холбоотой байж магадгүй боловч бас л үүнийг засаж залруулах ямар ч болол цаагүй. Тэм учраас их тавд дайн зарлахтаа Корлеоногийн намын хүч чадал хамгийн сайн байсан гэж яавч хэлж болохооргүй байв. Сааны сэрэг дайчдынхаа сул талыг сайн мэдэх хэдий ч түүнийг засан залруулж чадахгүйгээ бас андахгүй мэдэх бүлгөө. Тэрээр их эцэг биш. Тэгэхлээр боловсон хүчний асуудлыг толгойдоо шийдэх хэрэггүй. Итгэмжлэгдсэн хүмүүс зөвлөхийг зөвхөн Вито Корлеонол халж сольж чадна. Ер нь гармруу орсон хойноо унсан мороо сэлгэх шиг аюул тулгарсан цагт дээд тушаалын хүмүүсийг өөрчлөн томилох нь байдлыг улам хүндрүүлж дэртээ тэргүй эргэлзэн тэнэгэлдсэн жирийн дайчдад айдас төрүүлэх болсон. Гэтэл самгардаж сандарч тэвдсэн хүн айж хулчигаад урван тэрслэх нь амархан болдог аюултай. Эх эцэг бүрэн илааршиж удирдлагын бүх жолоог гартаа атгах хүртэл сааны байлдааны ил ажиллагаа явуулах бодолтой байв. Гэвч нөхцөл байдал эгзэгтэй хурцадмал болж Гарламын банкчд урваад боцологч нарыг толгой дараалан хядах аюул тулгарсныг харгалцсан тэрээр дүгрлэлсэн хамгаалалтанд шилжиж эрс шийдвэртэй эцсийн цохилт атаат дайсныхаа амин зүрхэнд нь алдалгүй оноч хийхээр бэлтгэж эхлэв. Сааны таван намын толгойлогчдыг нэгэн зэрэг тонилгох асар том ажиллагаа төлөвлөсөн бөгөөд хэрвэн нь амжилттай бүтсэн бол Аз Химер Корлеоногийн нам руу нэгм өссөн эргэж ивэх байсан нь дамжиггүй. Гэтэл нийт таван намын үдирдэгч нарыг нүд салгалгүй нягтлан мөрдөж эхлээд бараг долоо хоноч үгүй байхад бас л хэвтэй байдал чилдсэн бололтой гүн нөхөнд шигдэн бүгж хоншоорооч цохиулгах болвоо. Ийхүү бүгд отолт бүгэлтэнд орж Корлеоногийн эзэнт улс их таван намын хоорондын дайн мухардмал байдалд орлоо.